За бид өнөөдөр стресс болон стресс менежментийн талаар одоо ярихаар юу бэлтлээ. За стресс гэдэг бол одоо гадны янз бүрийн таагүй цочруулын улмаас одоо хүн болон амьтны үзүүлж байгаа хариу урвал болох одоо ийм хариу урвалыг бол стресс гэж хэлдэг. За стрессийн үед болохоор одоо хариу урвал болж биеийн одоо бүх булчингууд бол чангарч хүчтэй байдалд ордог. За үүнийг болохоор одоо стресс гэж нэрлэдэг. За стресс бол хүн болгон бол өвтөж байдаг. За стресс хүн болгон хэдийгээр өвтсөн боловч хүмүүс бол тэр болгон стресст өвтөж байна гэдгийг бол мэддэггүй. За ийм байдаг. За стресс маань дотроо бол одоо хоёр янз байдаг. За сайн стресс буюу эерэг одоо тийм сэтгэл хөдлөлүүдийг тухайлах юм бол одоо энэ баярлах одоо хөөрч баясах гих зэрэг одоо тийм эерэг сэтгэл хөдлөлүүдийн хүнд үүсгэж байдаг ийм одоо эерэг стресс буюу эвстресс гэж байдаг. За хоёрдугаарт нь болохоор одоо сөрөг муу стресс буюу дистресс гэж байдаг. За энэ маань болохоор одоо хүнд тийм янз бүрийн таагүй сэтгэл хөдлөлүүдийг үүсгэж байдаг. Тухайлах юм бол одоо уурлах, гомдох, хилэгнэх, гих мэтчлэн ийм одоо сөрөг сэтгэл хөдлөлүүдийг үүсгэдэг ийм стрессүүдийг болохоор дистресс гэж нэрлэдэг. За хүн болгон одоо стресс өртөж байдаг гэж би түрүү хэлсэн. За энэ маань яадаг вэ гэхээр тухайлах юм бол одоо хүүхэд наснд одоо дөнгөж сургуульд авч байгаа хүүхдүүдийн хувьд болохоор хүүхэд маань одоо дөнгөж сургуульд орохдоо шинэ орчин нөхцөл дасан зохицож чадах байх. За хичээлдээ одоо сурах гих зэрэг одоо ийм одоо зүйлүүдээс болоод тухайн хүүхэд маань стресст ордог. За оюутан хүмүүсийн оюутнуудын хувьд болохоор бас л мөн адилхан шинэ орчин нөхцөл дасан зохицох хичээлийн одоо ачаалал гих зэрэг одоо санхүү эдийн засгийн байдал гих зэрэгээс болоод бас хүн одоо стресст орж байдаг. За мөн одоо ахмад насны хүмүүст бол одоо өндөр насны тэтгэврт гарсны дараа тухайн хүмүүс маань одоо ажил төрөлхөө болох. За тэгээд дээрэс нь одоо эдийн засгийн хувьд бол одоо хүндрэлтэй болох. За тэгээд одоо орчин хамт олон найз нөхөдгөө болох. Гих зэрэгээс болж бол одоо тухайн хүн маань бас адилхан стресст бол одоо өртөж байдаг. За стрессийн үед болохоор маш олон тийм одоо шинж тэмдгүүд бол гардаг байгаа. За энд илэрч байгаа шинж тэмдгүүдийг болохоор 5 ийм одоо бүлэг болгож бол ангилдаг байгаа. За нэгдүгээрт нь болохоор стрессийн үед илэрх бие махбодын өөрчлөлтүүд гэж байдаг. Хоёрдугаарт нь болохоор стрессийн үед илэрх одоо төрхүүлийн өөрчлөлт гэж байдаг. Гуравдугаарт нь болохоор стрессийн үед илэрх сэтгэл хөдлөлийн өөрчлөлт. Дөрөвдүгээрт нь болохоор танин мэдхүй өөрчлөлт. Гих мэтчлэн ингээ 5 бүлэг болгож ангилдаг. За энүүнийг хэдүүлээ тодруулан ярья. За нэгдүгээрт нь болохоор бие махбодын талаас стрессийн үед бол одоо бүх булчингууд чангарах. За артерийн даралт бол одоо ихсэх. Тухайлах юм бол энэ бол одоо нэг огцом ихсэхгүй 10 мм мөнгө усны багнаар бол даралт ихсдэг. За мөн одоо хүүхэн хараа өргөсөх гих мэтчлэн ийм одоо шинж тэмдгүүд бол гардаг. За хоёрдугаарт нь болохоор одоо сэтгэл хөдлөлийн талаас бол стрессийн үед бол өөрчлөлтүүд гардаг байгаа. За энэ нь болохоор одоо янз бүрийн тийм сөрөг сэтгэл хөдлөлүүд үүсдэг. Жишээлх юм бол одоо уурлах, хилэгнэх, гомдох, одоо харамсах гих зэрэг одоо ийм шинж тэмдгүүд бол илэрдэг байгаа. За гуравдугаарт нь болохоор одоо танин мэдхүйн талаас танин мэдхүйн одоо үйл ажиллагааны хориг садтай болох, шийдвэр гаргах чадваргүй болох гих мэтчлэн ийм шинж тэмдгүүд гарна. За дөрөвдүгээрт нь болохоор танин мэдхүй төрхүүлийн өөрчлөлтүүд гэж гардаг байгаа. За төрхүүлийн өөрчлөлтүүд гэдэг маань одоо тухайн стресс зөрчсөн хүн маань одоо тийм төрхүүл зан авирын талаас бол өөрчлөлтүүд бий болдог байгаа. Энд тухайлах юм бол одоо тухайн хүн маань одоо амиа орлох юм бодолтой олох, амиа орлох юм төрхүүлийг гаргах. За дээрэс нь одоо арх бусад одоо мансууруулах бодис татагдах гих мэтчлэн ийм одоо төрхүүлийн талаас бол өөрчлөлтүүд гардаг. За ер нь стресс гэдэг маань өөрөө тухайн хүнийг одоо тийм таагүй байдалд оруулж яадаг ийм зүйл учраас тухайн одоо хүн маань стрессийг бол одоо стресс өртсөн даруйда яг тэр үүссэн сөрөг мэдрэмжийг бол заавал гадагшлуулж ингэж байх ёстой. Хэрвээ ингэхгүй энэ маань удаан хугацаагаар байх юм бол өөрөө одоо аливаа нэг сэтгэл зүйн шалтгаантай юм өвчин эмгэг үүсэх одоо тийм суурийг бол бий болгож байдаг. За энэ одоо стресс өртсөн хүн болон бас өвчлөхгүй.
За энэ маань одоо тэр стрессийн одоо хүчин чадал буюу одоо хэр зэрэг хүчтэй стресс вэ гэдгээс шалтгаална. За хоёрдугаарт нь болохоор тухайн хүний одоо өөрийнх нь одоо хэв шинж буюу тэр хүний одоо зан авир одоо сэтгцийн хэв шинжээс бол ингээд шалтгаалдаг байгаа. За өөрөөр хэлэх юм бол одоо тийм дотогшоо одоо альва нэгэн хүнтэй одоо нээлттэй биш харьцдаг бодол санаагаа дотогшоо гадагшаа илэрхийлж гаргадаг ийм дотогшоо чиглэлтэй ийм хүмүүс байдаг. За ийм хүмүүс маань л илүү ийм одоо стресс зүртөөд энийг гаргахгүй байгаа тохиолдолд бол одоо сэтгэл зүйн гаралтай ямар нэгэн өвчин эмгээр өвдөх ийм эрсдэлтэй байдаг. За мөн одоо тухайн одоо стрессийн хэр зэрэг хүчтэй вэ гэдгээс бас шалтгаална. За стресс маань дотроо бол одоо хүчний хувьд бол одоо хит хитэн зэрэгт бол хувадаг хөнгөн одоо стресс байдаг. За дараагийнх нь болохоор дунд зэргийн тэгээ хүчтэй одоо сүрүүлэх хүчтэй гэсэн ийм стресс. За хүчтэй буюу сүрүүлэх хүчтэй стрессийн үед болохоор хүн бол маш хүчтэй одоо сэтгэл зүйн дарамтанд өртсөний улмаас энэ маань одоо өөрөө ямар нэгэн одоо сэтгэл зүйн гаралтай үүсэх юм одоо үндсийг бий болгож байдаг. За стрессийг бол одоо тухайн үед нь бол тайлжих ёстой гэж хэлсэн. За энэ стресс тайлдаг бол маш олон ийм одоо аргууд байдаг. За тухайлах юм бол одоо стресс тайлах төр зуурын арга гэж байгаа. За дараа нь болохоор удаан хугацааны арга гэж байдаг. За стресс тайлах төр зуурын арга гэдэг маань өөрөө одоо энд юу хамаарагдаж байна вэ гэхээр одоо анхаарлаа сарниулах. За тухайлах юм бол одоо энэ янз бүрийн өөрийнхөө дуртай зүйлийг хийх тийм ээ хөгжим сонсох, ном унших гэх зэрэг байж болно. За мөн одоо бясалгал хийх, тайвшруулах амьсгалын дасгал хийх. За гих мэдчлэн ийм одоо төр зур за мөн бас одоо ажлаа төлөвлөж бичих тийм ээ. Хэрвээ одоо хэн нэгэн хүнтэй одоо яг дотныхоо хүнтэй сэтгэлийн нэг тийм хүн байхгүй байна гэж үзэх юм бол тэмдэглэл хөдөлж болдог. Бас өдрийн тэмдэглэл хөдөлж ийм аргаар одоо стрессээ тайлж болдог байгаа. За удаан хугацааны арга гэхээр одоо энэ маань болохоор янз бүрийн сэтгэл заслын аргууд байгаа. За тухайлах юм бол энэ одоо ховжилсан буюу ганцаарчилсан сэтгэл засал, бүлгийн сэтгэл засал, за гих мэдчлэн гэр бүлийн сэтгэл засал энтергээд ийм олон ийм аргууд байдаг. За тэгэхээр тухайн одоо хүн маань стресс өртөж байна гэдгээ одоо мэдээд тэр одоо үүссэн сөрөг стрессийг бол аль болохоор богино хугацааны дотор хадагшлуулж явах хэрэгтэй. Ингэхийн бол тухайн хүн маань одоо стресс одоо сэтгэл зүйн гаралтай ямар нэг юмгээр өвчлөхгүй байх юм боломжтой байгаа. За өнөөдрийн байдлаар бол одоо энэ ковид гэдэг өвчин гарсантай холбоотойгоор бол хүн болгон л стресс өртөж байгаа. За энд одоо бухимдах, уурлах, хилэгний хин нэгэн дургуутсах гих мэдчин энэ бол бүгдээрээ л одоо тухайн хүмүүс стресс өртөж байна л гэдгийг харуулж байгаа юм жишээнүүд байгаа. За тэгэхээр одоо энэ ковидын үед яаж өөрийгөө одоо стрессийг тайлах уу, яаж одоо өөрийнхөө сэтгэл зүйг хамгаалах уу гэхээр хүмүүс маань одоо энэ хөл хорооны үед бол ерөнхийдөө одоо хийх одоо ажил айгүй ингээ багасч байгаа. За тийм учраас ерөнхийдөө бол одоо хий дими одоо ингээ цагийг өнгөрөөх нь өөрөө бас ингээ тухайн хүнийг стресстүүлэх юм одоо нөхцөл шалтгаан болдог. За тийм учраас тухайн одоо гэр бүлийн гишүүд маань болохоор бүгд өдрийнхөө юм ажлыг бол одоо төлөвлөх хэрэгтэй. За өнөөдөр бол одоо тийм ажил хийн, дараа нь тийм ажил хийн. Ингээд ажлуудаа ингээд төлөвлөөд хийчих юм бол одоо тухайн хүн маань яг төлөвлөсөн ажлаа хийхээр бас одоо ажил юм хийж байгаа нөхцөлд бол тухайн хүн маань одоо ажилдаа ингээд сатаараа тий. Тэгэхээр одоо цагийг үр бүтээлгүй дэмий өнгөрөөхгүй байгаа учраас бол одоо стресс нь бас бага байдаг. За нөгөө талаараа хүүхдүүдийн хувьд бол одоо авч үзэхэд одоо хичээл байхгүй болсон учраас тухайн хүүхдүүд маань яадаг вэ гэхээр ерөөсөө чөлөө цагаа өнгөрөх гол арга нь болохоор одоо гар утас тий дэлгэц ямар нэгэн зурагт радио гих мэдчлэн ийм одоо хэвлэл мэдээллийн ийм одоо дэлгэцийн юм одоо хэрэгслүүдийг тий одоо их хэмжээгээр ингээ үзснээрээ цаашдаа бол одоо тухайн хүүхэд маань дэлгэцийн донтолд үүсэх тий ийм одоо бас эрсдлийг бий болгох нөхцөл байдал үүсдэг учраас одоо эцэг эхчүүд маань хүүхдийнхаа одоо энэ дэлгэцийн хэрэглээнд бол маш одоо хяналттай байх хэрэгтэй. За дээрээс нь болохоор бас одоо томчуудын хувьд болохоор насанд хүрсэн хүмүүсийн хувьд болохоор ажилласаа төлөвлөж ингэж хийх хэрэгтэй. За тэгээд гэр бүлэрээ бол одоо хамтарч тий одоо хүүхдтэй хичээлийн одоо хийхэд нь
эцэгчүүд нь туслахч байдаг юм уу тий. Гэх мэтчлэнгээр цагийг ингээ гэр бүлээрээ хамтарч өнгөрөөх нь бол одоо бас тухайн хүмүүсийн явд бол стрессийг одоо тайлж байгаа бас нэг арга байдаг. За хоорондоо сайхан амьд харилцаа үүсгээд гэр бүлийн гишүүд бол хоорондоо нээлттэйгээр ярилцах, дээрэс нь одоо хамт одоо дасгал хийх, биеийн тамирын дасгал хийх гэдэг бол өөрөө бас стресс тайлах юм том юм юу болдог, арга болдог байгаа. За дээрэс нь бас бүжиглэх гих мэтчлэн ийм одоо олон аргуудаар бол стрессийг бас тайлж болох юм аа. За ингээд бидэнтэй зүг байсан та бүхэндээ баярлалаа. Сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төв нь 7 хоног болгон сэтгцэн эрүүл мэндийн талаарх мэдээллийг та бүхэнд хүргэж байх болно. Та бүхэнд сэтгцийн одоо мэрэгжлийн эмчийн тусламж зөвлөө шаардлагатай байвал сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төвийн 1800 2000 утас руу хандаж мэдээлэл зөвлөгөө авч болно.